Application дотор бас certified public accountant, одоо бүр ингээд татварын мэргэжсэн мэгтлэнтэй холбоо барьж болно гэнэ. Mind blown. P okay, GG GG, okay. Robinhood application шүү дээ. Юу хийж өгөх юм бэ гэвэл. Hey guys, Robinhood-ийн ерөнхийдөө шинэ announcement-ыг хэдүүлээ хамт сонсоцгооё. Ерөнхийдөө Robinhood Banking гэсэн төслийг сайн танилцуулж байна. За, тэгээд би орчуулан найруулж байна. Agree to the terms, my accounts will be created. So let's do that and see how long it takes. Okay. It's doing its thing. Boom. That's it. Both my savings and checking accounts are ready. Тэгээд ингээд сая юу үзүүлсэн бэ гэх юм бол нөгөө мөнгө хоорондоо шилжүүлэхийг үзүүлсэн. Ер нь бол Robinhood юу яасан бэ гэх юм бол зүгээр нэг брокерийн данс тийшээ мөнгө оруулна. А тэгээд юу хийхэд хийдэг байсан бэ гэх юм бол хувьцаа авдаг, хувьцаа зардаг. За, одоо юу хийсэн бэ гэх юм бол тий Robinhood-ийн данснаас өөр хүний Robinhood-ийн данс руу мөнгө шилжүүлдэг болсон. Reason many of us stick with our legacy bank accounts is because of how painful it is to move to a new bank account. In particular, no one, and I mean no one, wants to log into their payroll provider and switch their direct deposit. And so we've taken this tedious step and made it into a magical moment. А тэгээ cool юм юу юм бэ гэх юм бол Америкт байгаа хүмүүс энийг яг сайн мэдж байгаа. Robinhood-ийн application ашигласан хүмүүс мэдж байгаа. Та хэд бас Interactive Brokers-ийн application буюу ингээ оролдож үзэхдээ аягүй хүнд сурталтай, ойлгомжгүй. Ерөнхийдөө бараг нэг сургалт орсныхаа дараа Interactive Brokers-ийн application-ыг бүтэн удирч чадна гэсэн үг тий. Гэхдээ Robinhood-ийн application аймар ойлгомжтой, аймар easy. За, банкны хувьд бол тий Америкийн банкны систем бас яг адилхан. Тэгээд Robinhood юу хийж байгаа юм бэ гэх юм бол банкны системийг бас аймар гоё user interface software-тэй болгож You're all gonna love this. So I'm going to click continue to show you how easy it is to switch your direct deposit. So once I click continue, instead of going to these like yucky payroll provider websites where you have to go find a password and figure out how to log in, then change your direct deposit, we're going to do this automatically. Тэгээ одоо цалингийнхаа харьцах дансаа яаж set up хийдэг юм бэ үзүүлж байгаа. I'm going to move my entire paycheck over to Robinhood Banking. Once I click Энэ аймар it should be done. So юу гэсэн үг юм бэ гэвэл заяа ерөнхийдөө харилцах дансан дотор та нэг юм ойлгочих заяа. Нөгөө харилцах дансан дотор байгаа мөнгөөрөө бид нар ингээ мөнгө үрэх гээд байдаг, дэлгүүр орох гээд байдаг, бар мар пабанд орох гээд байдаг. За, Robinhood-ийн данс руу мөнгө нь орно гэдэг чинь хөрөнгө оруулалт хийх хувьцаа авах магадлал нь аймар өндөр болчихж байгаа байхгүй юу? Okay. Let's click confirm. It's going to do its thing. Boom, that's it. My direct deposit has moved over Одоо to нэг минутын дотор цалин аль данс руу явах ёстой болдог болсон бэ ингээд шууд хийж It байгаа. shows you how easy and fast it is to open and start using your Robinhood banking account. When we surveyed the landscape of private banking apps, we pretty quickly realized that private bankers are not the best at building beautiful products. Тийм, яг зөв. Тэгээ юу юм бэ гэх юм бол банкирууд гоё software хийж чаддаггүй юм аа. Тэ? UI UX, нөгөө user interface software хийдэг хүмүүс биш байхгүй. Тэгээ банкны систем та бүгд мэдж байгаа хаа аймар лайтай штэ, аймар ядаргаатай. Тэгээд энэ маш гоё user experience-тэй, user interface-тэй, super soft ингээ ашиглахад аягүй гоё easy одоо software гаргаж байгаа гэсэн үг байхгүй. We're going to pivot and show you the experience for an existing Robinhood banking customer, where you'll see the amount of chiseling that has gone into making this magical product. Cool. Okay. Тэгээ бараг одоо энэ Монголын банкнд ажиллаж байгаа хүмүүс байвал энийг бас харж байгаа санаа аваарай. Би бас мэдээж энэ дээрээ санаа. This is the new home screen. I think people in class, I want to show them the app. Tough crowd, tough crowd. Yeah, exactly. This is how the animation looks. Maybe. Animation аймар cool, аймар ойлгомжтой, хар контраст ихтэй. This is the new net worth screen. So Мөнгө ихтэй хүн байна. My net worth right in front of my fingertips. So the last time I was on stage, our stock was about $15. So as you can see, I've already had a very good year. Thank you. You're almost there, Deepak. Almost there. Yes, I think I'm almost. But jokes aside. Тийм, тэгээд ер нь бол энэ дэлгэцээ үзүүлэхдээ Robinhood-ийн хувьцаа 15 доллартай байсан. Одоо бараг сая доллар миний юу ирэх юм байна. Удахгүй очно гэж. You'll see all my assets and liabilities are here. So even my house that I showed you before is being incorporated here under my assets. Одоо ерөнхийдөө бүх хөрөнгө нь энд ингээ бүртгэлтэй байгаа гэж энэ заяа. Investments, cash, өөрийнх нь үл хөдлөх бас энэ дотор бүртгэлтэй байгаа гэж. And you can Тийм. Өөрийнхөө үл хөдлөхөө бас энэ дотор ингээ бүртгүүлж болно. За, үл хөдлөхөө барьцаалаар бас ил авч боломжтой болно. see all my liabilities, my credit cards, my mortgages. Тэгээ энэ юу гэсэн үг юм бэ гэх юм бол заяа Robinhood зүгээр өмнө арилжааны шимтгэлээсээ одоо хувьцаа аваад зараад шимтгэл авдаг байсан бол одоо цалингийн зээл, тий, үл хөдлөх барьцаалсан зээл, орон сууцаа барьцаалсан зээл, цалингийн зээл, шугамын зээл аймар олон юмнууд нээлттэй болж эхэлж байгаа байхгүй. Надтай цуг хөрөнгө оруулалт хийж, үнэлгээ хийж,. Шинжилгээ хийж өөрөө хөрөнгө оруулагч болмоор байна уу? За, тийм боломж одоо бүрдэж байгаа. Би өөрийнхөө тийм group community school платформ дээрээ үүсгэж байгаа. Өдөр болгон би та хэдтэй юу хуваалцах юм бэ гэх юм бол зах зээл, техник, фундаментал шинжилгээ хуваалцсан. 7 хоног болгон хоёр олон улсын компани үнэлгээ хийнэ, багц руу оруулах үгүй юу шийдвэр гаргалтаа та хэдтэй бас хуваалцаад бас нэмээд тэр санхүүгийн модель Excel файл та хэд бас үнэгүй авах боломжтой. Хөрөнгө оруулагч болохын тулд бүх мэдээлэл нэмээд өгнө. Сонирхож байгаа юм бол, нэмэлт мэдээлэл авмаар байгаа юм бол энэ контентын хамгийн сүүлийн хэсэгт Равтан бид хоёр дэлгэрэнгүй мэдээлэл та хэдэд өгнө. You can literally see your entire net worth right in front of you more than like once on the screen. Ерөнхийдөө бүх хөрөнгөө юм бол бүртгүүлж болно. Sends their clients a monthly net worth report, that too by mail. We took this boring, stale concept and made it digital and magical. First of all, you're going to want to open this every single day because it's real time for your Robinhood accounts. As your Nvidia position fluctuates or your Doge holdings go up, your net worth will change instantly. А тэгээд одоо хар даа нөгөө сая хэлж байсан Nvidia-гийн хувьцаа авах юм бол эндээс харж болно. А Dogecoin, янз бүрийн крипто авсан бол эндээс харж болно. За, тэгээд бас нэг юм юу юм бэ гэх юм бол нөгөө крипто авахдаа нэг application, хувьцаа авахдаа нэг application, банкны бас нэг application, одоо Монголдо яг энэ зовлон байгаа шүү дээ. Нэг бол Хаан банкны application ашиглан, за тэгээ Interactive Brokers-ийн юм ашиглан, за тэгээ крипто дээр Binance-ыг ашиглан, тэгээ байхгүй бүгдээр нэг доор. Secondly, it's frictionless. Your Robinhood brokerage, banking, credit cards all show up here without lifting. Зээлийн карт, кредит карт, төлбөрийн карт, мөнгө шилжүүлэх, зээлийнхаа төлөх бүх юм. Without having to juggle fragile bank connections that keep breaking on you. Nothing's going to break in this demo. Yeah, we're gonna Энэ бол аймар cool. Talking about banking, I'm going to show you my banking accounts across like my partner and my family. So this is like my cash balance across my banking accounts. You'll see I have an individual checking account. I have a joint savings account with my wife. And I have also an account for my baby. Тэгээ өөрийнхөө хуримтлалын дансаа үзүүлж байна, эхнэртэйгээ цуг хөдөлдөг одоо дансаа хөдөлж байна. Тэгээ хүүхдийнхээ хуримтлалаа бас үзүүлж байна, тий. We start early in the Rao family. My wife and I made a pact that every time he's going to sleep more than 4 hours, we're going to pay him some money, just allowance. He has $450. He's really not doing well. He's 10 months old, but we still love him. Last year, we showed you how the Robinhood Gold Card became the first credit card. Энэ ялгаа байгаа заяа. Яг гэх юм бол тэр банкнд ажиллаж байгаа хүмүүс тэр уламжлал банкн дотор нөгөө ямар хүн ажиллаж байгаа юм бэ гэх юм бол нөгөө захирал нь ажиллаж байгаа, нэг ажилтан ажиллаж байгаа. Тэгээд энэ Robinhood дээр яг энэ Vlad Tenev те үүсгэн байгуулагч нь ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээд шал өөр хандлагатай. Family. With banking, we've taken a step further and designed every aspect of the product with your family in mind. We have accounts for children with allowances and spending controls. По одоо бүр хүүхдийн карманы мөнгө дээр тохируулж болно. Хүүхдийнхаа одоо карманы мөнгийг ингээ бэлэн мөнгөөр өгөхгүй зүгээр карт руу хийж болно тий, эсвэл зүгээр өөрөх тэр хүүхдийн Robinhood-ийн application дотор нөгөө сар болгон 7 хоног болгон 20 доллар ч юм уу 50 доллар ингээ карманы мөнгө шилжүүлж болно. Хүүхдийн хуримтлалын данс аймар cool юм байна. Joint accounts for spouses. In fact, our savings accounts are designed for couples to save together for the goals that matter the most to them. Yeah, check this out. This is the college fund that like my wife and I had made for our son. You can click on it and you'll see the progress. Эндээс би санаа авна. He's obviously not sleeping enough, so the allowance is not going to cut it. So we'll put matters in our own hands. Тэгээ одоо энэ бол их сургуулийн хуримтлалын And of course, all these savings goals get Robinhood's industry-leading savings rate, which is 9x the national average and can get you to your goals. Тэгээд энэ бол самар шиг зарагдана. Яг гэх юм бол энэ Robinhood-ийн цаана энэ бэлэн мөнгөөр юу авчиж байгаа юм бэ гэх юм бол Америкийн засгийн газрын үнэт цаасыг авчиж байгаа. Тэрний хүү нь одоохондоо 4% хүүтэй, уламжлалт банкны систем дотор хүүгийн өгөөж нь маш бага тий 1 2 хувьтай байгаа. Энэ бол бараг хоёр дахин их. За тэгээд дундуур нь бас мэдээч Robinhood эндээсээ өөрөө шимтгэл авна. А тэгээ энэ application ингээ launch хийгээд ингээ өрөнд тарчих юм бол энэ Robinhood-ийн орлого нь нэлээд дээшээ явна. Яг тэгээд өнгөрсөн жил Robinhood анх удаа нөгөө хугалын цэгтээ хүрсэн болохоор энэ бол cool юм байна. Хэдүүлээ ер нь бол Robinhood-ийн хувиа нэмэх ёстой юм байна. Financial lives. Take taxes. They find the right CPA, send them relevant tax documents. Бас татварын юм хийх юм тий. With Robinhood Banking, you can prepare and file taxes right from the app. Пэ окей, GG GG окей. Robinhood application шүү дээ. Юу хийж өгөх юм бэ гэвэл нөгөө татварын тайлан бэлдээд өгч гинэ. Йоо. Your Robinhood tax documents are Америкт амьдарч байгаа, Европт амьдарч байгаа хүмүүс энэ гайг мэднэ. Ерөнхийдөө энэ тий татварын тайлан яаж бэлдэх аймар хэцүү. Automatically pre-filled, and at any point you can talk to an expert CPA and get help. Application дотроо бас certified public accountant, одоо бүр ингээ татварын мэргэжсэн нэгтлэнтэй холбоо барьж болно гэнэ. Mind blown. For clients with families, a private banker will always put you in touch with an estate lawyer to create a family trust. With Robinhood Banking, you can start creating a trust for your family right from the Okay. За, ингээд бүр солиотой явж эхэлж байна. Яг гэх юм бол нөгөө family trust нээж болно гэж байна. Ерөнхийдөө хөрөнгө оруулалтын сан шиг юм өөрийнхөө гэр бүлд үүсгэж болно. Татварын хувьд бол хамаагүй хөнгөлөлттэй. За, тэгээд аав нь ч юм уу ээж нь нас барчих юм бол нөгөө хүүхэд дээрээ очихдоор бас маш хөнгөлөлттэй. Тэгээд нөгөө trust дээрээ бас юу ямар тохиргоо хийж болох юм бэ гэх юм бол хүүхэд маань хэдэн настай хэдэн төгрөг авч болох юм, хэдэн доллар авч болох юм гэх мэт чинь бүгдийг ингээд тохируулж болдог. Wow, this is crazy. allows you to protect your wealth and also control when your children inherit it. Yeah, he's definitely going to wait till 35, my son. Тэгээ одоо жишээл Влад Тенеф юу гэж хэлж байна гэх юм бол манай хүү миний мөнгө одоо миний хүүгийнхээ төлөө хуримтлуулсан мөнгөтэй хэзээ золгох юм бэ гэх юм бол 35 настай золгоно гэж байна. Wise choice, man. Wise choice. Ухаалаг шийдвэр. Yeah. Okay, talking about family and people you love, let's show you how easy it is to send money to your loved ones. За, тэгээд нөгөө хайртай хүн рүү мөнгө шилжүүлэх нь хэр амархан The юм бэ? user interface is so nice that you're even going to love sending money to people you hate but have to pay. Okay, тэгээд манай энэ user experience, манай software ийм гоё. Чи бараг дургүй хүн рүү мөнгө явуулсан ч чамд таалагдах болно гэж. For the demo, we're going to stick with people we love. So we're going to talk about my dad. My dad, you might remember him from last time. He lives in India. He drives like the oldest Honda you would have ever seen. I'm going to tell you a story, really not making this up. This literally happened a few weeks ago. So Тэгээ аав руугаа мөнгө явуулна гэж байна. Аав нь аягүй хэмнэлтэй амьдардаг Honda машин унадаг, аягүй хуучин машин унадаг. Came to our house in the middle of the night and they just took his car away. Seriously. You can like, I promise I'm not making it up. So he's been without a car for the last few weeks. Since Тэгээд дэндүү хуучин машин унаж байсан болохоор нөгөө зам тээврийн хариуцлага газар менежмент хүний машиныг зүгээр ингээ хураачихсан гэж байна. За, remittance ингээ сонгож байна. Let's like send him $1,000 just because he's nice. And you'll notice that he's going to get money in rupees, which will get automatically converted to the currency that he's based in. So that's press confirm. Check. Look at the screen. You would seriously love this. Just look at the animation. I'm going to swipe up this bad boy. Oh, sorry, Vlad Tenev биш байна. Нөгөө CTO юм байна. Энэтхэг хүн байна. Sorry. And then, boom. That's it. Тэгээ 1000 доллар ингэ шилжих. It's just going to go. Crazy. Гайхалтай байна. Private bankers hide the hassles and complexity of moving money from their clients. The client just tells the private banker to move money and Тэгээд ер нь бол манай School Group дотор юу байгаа юм бэ гэх юм бол те мэдээч юу байгаа нөгөө Robin Hood-ын үнэлгээ байгаа. Хэдэн хэдэн доллартай байх хэрэгтэй юм бэ? Тэгээд ер нь бол би өдөржингөө юу хийдэг юм бэ гэх юм бол тэ өөрийнхөө хөрөнгө оруулалт хийсэн, үнэлгээ хийсэн компаниудыг ингээд байнга дагадаг ийм мэдээллүүдийг ингээд яадаг. Тэгээд School community дотор энийг орчуулаад ойлголттой хүргээд, за тэгээд энэ мэдээллэн дээр үндэслээд одоо хэдүүлээ энэ компанийн үнэлгээг шинэчлэх хэрэгтэй юм байна. Хувьцааны ханш нь өсөх потенциалтай юм байна. Тэгээ хэд хүртэл өсөх боломжтой юм бэ? За, нэмээд авах уу үгүй юу гэх юм бол энэ шийдвэр одоо бид нар манай School group дотор ингээ гаргадаг. За, тэгээд энэ дээрээ би Японоос Монгол руу буцаагаад очоод юу хийх юм бэ гэх юм бол энэ мэдээллүүдийг оруулна. Хэд хэдэн шинжээч нарын документыг бас уншина. За, тэгээ Robinhood-ийн update оруулаад, за тэгээд ер нь бол энэ компани илүү гоё болоод ирэх юм бол мэдээж манай багц дотор илүү хувийг эзлэх ёстой. Тэгээ та хэдийн дунд бас ийм гадаад хувьцаа долларын валютын хөрөнгө оруулалт хийгээд багцаа ерөнхийдөө яаж бүрдүүлдэг юм. За, тэгээд жишээлбэл иймэрхүү мэдээллүүдийг өөрөө судалж чадахгүй эсвэл эх үүсвэр байхгүй, англи хэл байхгүй тий тэгэх юм бол манай school community дотор ороорой. Тэгээд тий сарын 29 доллар, тэгээд 10,000 доллар хөрөнгө оруулалт хийчээд иймэрхүү мэдээллэн дээр үндэслээд тэр 29 доллар ер нь бол дор нь буцаагаад олчихно. За, тэгээд анхаарал хандуулсанд баярлалаа. Тэгээд Robin Hood-ийн багцын update дээр эргүүлэн уулзацгаая. За, хөрөнгө оруулалтын community сарын төлбөр хэд юм бэ гэх юм бол одоохондоо 29 доллар. Он гараад өсөх байх. За, өдөр болгон түрүүний хэлснээрээ ер нь бол олон улсын хөрөнгийн зах зээл дээр дэлгэрэнгүй мэдээлэл шинжилгээ та хэдтэй бүрэн хуваалцсан. Жишээлбэл гадаад арилжаа хийдэг, гадаад хувьцаа руу хөрөнгө оруулалт хийдэг хүмүүс тий ганцхан нэг ашигтай хөрөнгө оруулалт хийчих юм бол тэр өртгөө нөхөөд авчна. За, хөрөнгө оруулалт хийя. Гэхдээ зорилго нь хүрээгүй хүмүүс энэ яг тохирно. За, нэмээд тэр санхүүгийн модель мэргэжлийн түвшинд discounted cash flow modeling гаргаад ерөнхийдөө санхүүгийн нарийвчлан шинжилгээгээрээ энэ хувьцаа ямар үнэ ханштай байх ёстой юм бэ? Үнэтэй юм уу? Хямдхан байна уу? Багц руугаа нэмэх ёстой юм уу? Тэр шийдвэр гаргалтын шат шатаар бараг нэг бүтэн нэг цагийн видеогаараа 7 хоног болгон хоёр юм топ компани шинжилгээ дүгнэлтийг гаргана. За, нэмээд түүхэн хичээл. Тийм, Америкийн хөрөнгийн зах зээл, Европын хөрөнгийн зах зээл, нэмээд энэ валютын урсгал яах гэж байна? Улс орнуудын тогтворгүй байдал, тийм, ирээдүйн хэр байгаа юм бэ? За тэгээ ирэх 3 4 жилийн хугацаанд ерөнхийдөө энэ олон улсын хөрөнгийн зах зээл нэлээд харанхуй харагдаж байна. Маш олон хувьцаанууд нь унана. Жишээлбэл, Германы энэ автомашин үйлдвэрлэгч компаниуд нь бараг тэр чигтээ дампуурах гээд байна. За тэрнээсээ бас ашиг хийх боломжтой. За долларын ханш бас өсөхөөр юм байна. Тийм учраас, тийм, төгрөг яах юм бэ? Гэх мэтчилэн ийм мэдээллүүдийг өдөр болгон тасралтгүй та хуваалцсан. За тэгээ манай Равдан одоо энэ community рүү яаж нэгддгийг, төлбөрөө яаж хийдгийг, одоохондоо ямар агуулга, ямар контентууд орсон байгаа юм бэ? Дэлгэрэнгүй тайлбарлаж өгч байна. За, групп дотор ирээ уулзъя. Манай Эдора захирал бид хоёрын шинэ Skool community-д нэгдэхийг хүсвэл дараах заавруудыг дагна уу. Эхлээд би энэ дээр нэг Google search page гаргаад ирсэн байна. За эндээс хэдүүлээ эхлээд Skool гэж хайх хэрэгтэй байгаа. За Skool ингээ гараад ирэнгүүт янз бүрийн одоо community-нүүд гарч ирж байгаа. За эндээс хэдүүлээ хамгийн түрүүнд яах ёстой вэ гэхээр login дарах ёстой. За login хийсний дараа хэрвээ та аль хэдийн Skool дээр аккаунттай бол мэйл хаяг нууц үгээ оруулаад ингээ орчиж болно. А хэрвээ аккаунтгүй бол энэ доор sign up for free гэдэг энэ цэнхэр линк байгаа. Энэ дээр нь дарчихна гэсэн үг. За энэ дээр дарсны дараа хэдүүлээ эхлээд нэрээ оруулна. За ингээд нэр, овог, за мэйл хаяг. За энэ дээр нууц үг зохионо. Энэ дээр нь жишээ нь school 1 2 3 ингээд зохиочихъё. За sign up хийлээ. За одоо verification code мэйл хаяг дээр ч ирнэ. Тэгэхээр та мэйл рүүгээ оронгуут за 77 97. За next. За ингээд та хэд Skool дээр аккаунттай болох гэж байгаа. За тэгэхдээ хамгийн түрүүнд эхлээд юу хийх шаардлагатай вэ гэхээр энэ дээр зураг оруулах шаардлагатай байгаа. Энэ дээр ямар ч зураг байж болно. Та нар профайл зураг гэсэн үг. За зураг оруулсныхаа дараа за энэ дээр bio бичнэ. Bio бас юу ч байж болно. За энэ дээр learning to invest хөрөнгө оруулалт хийж сурах гэж байгаа. За complete дарчихна. За ингэнгүүт яах вэ гэхээр та бүхний Skool аккаунт ингээд нээгдчихэж байгаа гэсэн үг. За тэгснийхээ дараа та бүхэн эндээс earn таслал invest тэ эхлээд all, дараа нь хөрөнгө оруулалт тэгээд be free эрх чөлөө гээ хайнгуут манай эдгээр захирал бид хоёрын ерөнхийдөө энэ community гараад ирчихнэ. А яг одоохондоо бол энэ гишүүнчлэлийн тоо болон гэхдээ яг нээлттэй биш байгаа учраас гарч ирэхгүй байна. Тэгэхээр та бүхэн одоо ингээ хайх юм бол ерөнхийдөө энэ хавьцаа гарч ирнэ. За ингээд нээгээд орчлоо гэж хэдүүлээ үзье. За нээгээд ингээд Skool рүүгээ орчихонгуут манай community ингээд гараад ирчихэнгүүт та бүхэн яах вэ гэхээр яг хав доторхын би шууд үзүүлэх зорилгоор ингээд community рүү орчихъё. Тэнгүүт ингээ гараад ирчихнэ. Тэгээ яг одоо бол дөрвөн гишүүнтэй байгаа юм байна. Тэгээ private group за сарын 29 доллар он гараад энэ нь бол нэмэгдэхээр байгаа. Тэгэхээр ийшээ хэдүүлээ join хийгээд энэ дээр нь дарчихна. За төлбөр төлөх арга дээр та хэд Visa карттай бол Visa картаараа төлбөрөө төлчихнө гэсэн үг. Тэгэхээр би одоо та бүхэнд төлбөр төлөх зааврыг харуулъя. Тэгэхээр энэ дээр картныхаа дугаарыг оруулаад 51. За одоо энэ хугацаанд дуусах сар болон өдөр картны чинь урд хэсэгт байгаа. За CVS гэдэг код нь болохоор ард талын Certified by Visa гэдгийн энд байгаа шүү. Тэгэхээр та бүхэн энэ гурван оронтой код оруулаад join гэдээ дарчихна. Одоо тэнгүүт процессинг хийгээд за ингээд төлбөр амжилттай төлөгдлөө. Одоо enter group буюу ингээд ороод ирчихнэ гэсэн үг. За энэ дээр бол янз бүрийн юмнууд байгаа. За жишээ энэ бол ерөнхийдөө community-гийн хамгийн түрүүнд та бүхэнтэй шууд гарч ирэх нүүр хуудас гэсэн үг. Энэ дээр янз бүрийн бичлэг ингээ аль хэдийн манай эдгээр захирал оруулсан байна. За энэ дээр тэ silver-ийн талаар, мөнгөний талаар орчихсон байна. За one thing гээд номны review. За market update, market update-үүд бол байнга орж байгаа. Жишээ нь өнөөдрийн market update байна. Та бүхэн market update-ээ үзэхийг хүсвэл ингэж дарж ороод ерөнхийдөө бол ингээ үзэх боломжтой байгаа. За ингээ гараад ирж байна. Hey guys, за өчигдөр аваа том хөдөлгөөнүүд гараад ирсэн. За Christmas rally жилийн эц хүртэл ингээд өсөө явна, 620 лөө хүрч чадах нь үгүй юу эргэлзээ хүрчлээ. Одоо S&P 500 харахаар өчигдөр бараг тийм 3 хувиараа навс унасан. Тэгээ харж байна. Moving average-уудаа. За. ингээд ерөнхийдөө бол хувьцааны Тийм хаанаас энэ бараг 80-аас 2 шинжилгээ байна. Та бүхэн ингээд бүгдийг үзэх боломжтой. За эндээсээ гараад мэдээж энэ дээр лайк дарах боломжтой. Тэ? За дараа нь юу болох вэ гэхээр энэ дээр announcements орж ирж байгаа. Энэ дээр ямар нэгэн зүйл болох юм бол бид нар та бүхэнд зарлана. За дараагийнх нь болохоор компани үнэлгээнүүд орж ирж байна. За ерөнхийдөө саяны хэлсэнчлэн 7 хоног болгон хоёр компани үнэлгээ хийнэ. За давхар би юу хийх вэ гэхээр энэ өдрөө захирлын хийсэн үнэлгээг хараад та бүхэн надтай намайг дагаад бас хамт хийх боломжтой. Энэ дээр угаасаа Excel моделууд нь оруулсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ хүний хийсэн моделийг би бас аваад өөрийнхөө үзэл бодлыг оруулаад тэгээд давхар дагаж хийгээд reaction видео маягаар явна гэсэн үг. За ингээд компани үнэлгээнд байна. Зах зээлийн шинжилгээ. За зах зээлийн шинжилгээ market update бол ингээд өдөр болгон шахуу орж байгаа. За юм байна. За энэ classroom дотор болохоор та бүхний хийж болох хичээлүүд эхнийх нь эдийн засаг. За эдийн засгийн цикл. За яг хэрхэн санхүүгийн тайлан унших вэ, шинжлэх вэ? За бас эдийн засгийн нөгөө хөөсрөлийн талаар та бүхэн дээр дарж ороод за ингээд бүлэг бичлэгүүд байгаа гэсэн үг. За эхнийх нь болохоор юу вэ? За эдийн засаг гэж юу вэ? Яагаад өсдөг юм бэ? За дараагийнх нь компани гэж юу вэ? Хувьцаа яагаад дээшээ доошоо явдаг юм бэ? Айгуу сонирхолтой сэдвүүдийн талаар. Тэгээ та бүхэн мэдэх юм бол манай Эдвард захирал их ерөнхийдөө бол үнэлгээ тэгээд хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол маш сайн суурьтай хувьцааны үнэлгээнд нь ихэвчлэн айгуу хамгийн муугаар бодож хийдэг гэсэн үг. Тийм учраас ерөнхийдөө бол энэ тоонуудыг ч гэсэн та бүхэн жоохон жоохон өөрчлөөд явах боломжтой байгаа. За ингээд мөнгөний за энэ дээр календар байна. Энэ календар бид нар шинэ event үүд зарлах юм бол эсвэл тийм та бүхэн зөвлөгөө авдаг ч юм уу ингээд event үүд зарлах юм бол энэ календар нь ингээд ороод ирчихнэ. За яг одоохондоо бол ямар ч event зарлаагүй байна. Event зарлангуут ингээд календар нь хэдэнд юм бэ, хэдэн цагаас юм бэ гэдэг нь ороод ирчихнэ. За эндээс болохоор бусад гишүүдэд харах боломжтой. За энэ би байна. Энэ яг миний одоо юу байгаа гэсэн үг. Тэгэхээр та бүхэн надтай холбогдоод бас юм асууж болно. А мөн энэ community-г хэрхэн сайжруулах уу? Та бүхэн бас юу хармаар байна? Тэрийгээ бас нээлттэй хуваалцаарай. Тэгээ бид нар ер нь бол байнга сайжруулад явж байгаа гэсэн үг. За энэ дээр leader board гарч ирж байна. Тэгэхээр ингээд та бүхэн төвшөнтэй байгаа. За эхнийх нь хонь, ямаа үхэр тэмээ морь гээд явчихж байгаа. Би бол одоо дөнгөж хонь төвшин дээр явж байна. 5 оноос эхэлж байна. За ингээ about хэсэг дээр нь ерөнхий мэдээллүүд нь байгаа гэсэн үг. За буцаад хэдүүлээ өөр нэг юу л орж үзье. Аюу сонирхолтой санхүүгийн тайлан хэрхэн унших вэ гээд. За энэ хичээлүүд бол ингээд удахгүй байн байн нэмэгдээд явчихна. Яг одоо бол энэ дээр ороогүй байна. Тийм байна. За ингээд нийт community-нээс та бүхэн бас ерөнхийдөө бол байн тухайн үеийн контентоо үзээд явах боломжтой, үзээд суралцаад явах боломжтой. Жишээ нь одоо энэ S&P 500 за алтны талаар шинжилгээ энд байна. Та бүхэн дээр лайк дарж болно, коммент бичиж болно, тэ? За ингээд бүх мэдээлэл авах боломжтой байгаа шүү. Тэгэхээр та бүхэн манай Skool платформд нэмэгдэх юм бол саяны алхмыг дагаад Skool-ийнхаа аккаунтыг нээгээд за сарын 29 доллар гэж байгаа тэрийг Visa картаараа төлөөд тэгээд энэ бүх контент болон Excel модель болон reaction видео, номны review гэх мэт одоо ер суралцах маш их боломж байгаа. Тэгэхээр та бүхэн ийшээ нэгдээд ороод үзээрэй.